морь дэрэгсэн наадмын дурдан тосвор дэлхийн гоёч. Монгол гэсэн 6 өсгтө бурхан нэрээр дэлхийд бахархадаг миний мөнгөчүүд. Бүгд нэрнийг солонгос улсад ажиллаж амьдарч байгаа элегнэх түмэн болон минь яруу нэрэгсэн төгөлж гөрөөзөр. Монгол улсын соёлын дэргэн ажилтан дөвчин гэрэлчлүү бид хоёр 2015 оны 9-р сарын 27-нд Монгол он сансан сэтгэл чин сэтгэлийн тогтолтон тав хүн дэмхэрхээр хүлэгэн дөрөөнөө дөрөвлөлөө. Сайхан Монгол санаа ирлээд. Ачид үлдээ зогсосон тэр сайхан өдөр аядуу яруу найргийн хөргөлийг танд барья. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн минь төргий. Монголоо сансан сэтгэл төслийн үрэнд Монголоо сансан сэтгэл тогтолт бүгд найрамдах солонгос улсын Сөүл цагаан бянгаж театрт маш сайхан амжилттай боллоо. Анилснаас илүү амар гэж киноны доктор. Хайрай болдгоо бүгдээ яа. Хайран дэсэн үчир зүднээсээ би хайдын хац хүсэн би мөртлөө чайгалтар сайгаа. Энэ сайхан газар урам, энэ сайхан одоо хөгжил төвчлэг хараад яхад алдгүй хүмүүс бүгдээр энэ солонгос улс төрөө зэрэг байна гэж мэдэж байгаа. Энд бид нар хөрөлдсөн гэж Монгол Улсын соёлын төрийн ажилтан гэрэл чулуунтайгаа хамтарч Монголын сансан сэтгэл гэдэг чин сэтгэлийн уулзалт тоглолт хийлээ. За ингээд алс холын утгад ажил амьдарч байгаа бидэнд нэг хорны маань салхийг хийж ирэн одоо Монголын сансан бүх ард түмнийг одоо босгоо хураараа өрөөгд сайхан байлаа. Баярлалаа. Би амьдралдаа ганцхан чамаа эмдрилда ганцхан намай чи сэтгэлээсээ хайрлаж явдаг билээ хамтдаа их орныхоо тухай ярьж хамтдаа их орноо санд дуулах дуусан монголчуудаа харахад бол өмнөдөөч миний нүдэнд үнэхээр сэтгэл үнэхээр сайхан байдаг. Бид бүхний төсөл цааш өшөө олон орнуудад өргөжлөн одоо өмнө нь бол европын орнуудаар амжилттай хэрэгжсэн. Одоо солонгос улсад бол маш сайхан боллоо. Хүмүүс тогтлон хүлээж авч, самсаа бохирч, үй үй сим симхэн санаа алдаж, боломсаа унгаж. 2-300 км цаанаас одоо хүүхдээ тэмрээд хэлсэн уусууд хүртэл харагдж ирсэн байсан. Ингээд би одоо тэр монголчуудыг харахад одоо монголоо сонссон сэтгэлтэй уусууд их байд юм болов уу гэж өөрөө хүртэл харж байлаа. За Монголын сансан сэтгэл төслөөр мэдээж хамтарж ажилласан Батмун Хахтаа бол маш их баярласнаа илэр хэлж байна. Гангүг трейдийн захирал Алтан Төгс ах болон түүний гэргий Бадрамсрийгч Болор Хахтаа маш их баярласнаа илэр хэлий. Бид бүхний хамтын энэ сайхан хүч хөдөлмөрийн үр дүнд Монголын сансан сэтгэл төсөл амжилттай бас болсон юм шүү гэдгийг бас миний зүгээс хэлмээр байна. Монгол хүн буй газар болгонд очихын төлөө мөрөөсч явдаг. Та нар бидэнд хандаарай. Бид нар очихыг хичээх болно. Сайхан сайхан уран бүтээлдээ хүрхийг хичээх болно. Ахан ирсэн шиг, аав ирсэн шиг намайг харж, амд нөхдөн ирсэн шиг, амгын нөхрөн ирсэн шиг, дүүн ирсэн шиг гэр чулууныг харж, чин сэтгэлийн халуун тоглолтон алганы жигүүлэл самсгаа барьхур болон дүтэндээ нулимстай үзэж байгаа энэ хүмүүсийг харахад би тийм л омог гадрангууд сэтгэл төрлөө. Хам бүрэн баяртай. Та бүхэндээ эрүүл их сайн сайхан өдрийг хүсэж, энэ нэвтрүүлгээ бас өндөрлөе гэж бодож байна. Сайхан хүртэл
Хөрс дэлхийн өртөө нар зүд аялахын аяс тул холоорын ялгалгаж байгаа ч үгүй ч харин холой торсноод нь зүрх чиглэхийн цагт хүний газраас нутгаан санана гэдэг юутай үйтэй дэлхийн дэдэд байгаа миний монголчуудаа дэлгэр монголч нь та нарынхан санаж байж шүү дээ. Цингэл жаргалын амтан дум бад би